За эрх өвөл манай улс дэнгийн гэрэлд магадгүй байгаа эрчим хүчний сайд 50 бих мэдгдсэн. За тийм учраас Монгол улс эрчим хүчний салбарт хараат бус хүчтэй байхын тулд 10 аймгийн цахилгаан болон дулааны станцыг хүчдэгээр шийдэд байна. Бүтээн байгуулалтын ажил Хинти Сүхбаатар аймгаас эхэллээ. Хинти Сүхбаатар аймагт 23 сарын хугацаанд 30 гигаваттын цагийн хүчин чадалтай дулааны станц байгуулна. Тухайлбал Хинти аймагт дулаан хангамжийг 16 уурын зуухаар хэрэглэгчдэд түгээдэг. Энэ нь найдвартай их үсүр биш, ангаараа орчны бохирдлууд сөрөг нөлөөтэй зэрэг учир дутагдaltaй зүйл олон гэж орон нутгийн өндөрлөгүүд хэлж байна. Хинти аймаг бол ерөнхийдөө 5-6 давхраас дээш байшин байх юмч боломжгүй, дандаа өргөх станц, ноцоо станц тавьж яаж яадаг. Тийм учраас одоо л бас 6 давхраас дээш орон сууц байх боломж нэгж чинь. За мөн энийгээ дагаад 100-аад ашиг байр нэмэгдэж байна. Ингэсээр бас бид залуучууд нааша бас боловсруу хүчнээ бэлдэх, бид энэ нөхцөл байдлыг бас бэлдэх боломжтой болчих жоо. За цаашлуул мэдээж нөгөө дулааны юм доголдол нь хийх байдаг. За төвлөрсөн дулаан станцтай болно гэдэг нь хэрэглэгч очиж бол дулаан бол чанартай, найдвартай, давхар хэрэглээний халуунсаа очиж байгаагаар бол бас юм онцлог болж байна гэж үзсэн. Хэрэглэж байгаа нүүрсний хэрэглээ нь бол багасна. За тэндээс гарч байгаа үнс заагаар дэгдэж байгаа одоо хорт бодисууд бол одоо багасна. А дээрээс нь байгаль орчин дээлтэй ийм технологи нэвтрүүлж байгаагаараа энэ бол солонгосын технологи онцлог байна. 10 аймагт баригдах дулааны их үсвэр за 24 сарын хугацаанд үсвэрийг дуусгах учиртай. За энэ дулааны их үсвэр ашиглалтанд орсноор за үсэн нэмэгдэж байгаа дулааны эрчим хүчийг хангах, за одоо байгаа дулааны хэрэглэгчдийн дулаан хангамж найдвартай болох, за байгаль орчинд одоо байгаа ашиглагдж байгаа их үсвэрүүдээс үзүүлдэг сөрөг нөлөөл байхгүй болох юм сайн талтай. За манай улс дулаан хангамжийг нэмэгдүүлэх төслийг бүгд найрамдах солонгос улсын хөнгөлтөө зээлэр хэрэгжүүлж байгаа. За барилга угсралтын ажлыг 2 жилийн хугацаанд хийж гүйцэтгэн 24 оны намар ашиглалтад оруулна. Төслийн хүрээнд Хинти, Сүхбаатар, Баянхонгор, Өвөрхангай, Говьсүмбэр, мөн Завхан, Говьалтай аймагт дулааны станц барих юм аа.